Сайн бацан үзэгчдээ та бүхэнд орой мэндийг хүргэе, мэдээ танилцуулъя. Таван гарын үсэг цахин хэлбэрээр тайлангаа өгөх нь асар их зардлыг хэмнэж байна. Иргэний нийгмийн байгууллагуудын идэвх оролцоо сэдэвт зөвлөгөн боллоо. Хөнгөлөлтийн эмийн лимит хэвтэрсэн учраас төр зогсоосон байна. Иргэдийн санал хүсэлтийг 7-оос 14 хоногт шийдвэрлэдэг гэлээ. Мотоциклийн жолооч нар согтуугаар жолоо барих нь ихсэн байна. Эдгээр болоод бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Засгийн газрын шийдвэрээр татварын тайлангуудыг цахин хэлбэрт шилжүүлэх гарын үсгийг тоон технологид шилжүүлэх хууль батлагдаж, энэ оны 1-р сараас хэрэгжүүлж эхлэхийг үүрэг болгосон. Тус үүргийг Монгол Улсын хэмжээнд 6 сарын өмнөөс эхэлсэн бөгөөд тус ажлыг эрчимжүүлэх зорилгоор сургалт семинарыг зохион байгуулж байна. Өнөөдөр манай аймгийн татвар төлөгчдөд цахим тайлан болоод тоон гарын үсгийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл хийсэн сургалт семинарыг зохион байгууллаа. За хэрэгжих ёстой цаг хугацаанаас 6 сарын өмнө хэрэгжүүлж, идэвхийг сайжруулах зорилгоор сургалт семинарыг зохион байгуулж байгаа юм а. Тоон гарын үсэг гэж чухам юу хэлэх вэ гэхээр татварын ерөнхий хуулийн 4-1-4-т болно. Тоон гарын үсэг гэж татварын цахим баримт бичгийн бүрэн бүтэн байдал үнэн зөвийг баталгаажуулах зорилгоор тодорхой алгоритмын тусламжтайгаар бий болгосон татварын алба татвар төлөгчийн хувийн төлхөр гэж заасан байдаг юм байна. За энэ цахим татварын алба болох ажлын хүрээнд хэрэгжих юм а. Тоон гарын үсэг цахим хэлбэрт шилжих энэ үйл ажиллагаа Монгол Улсын хэмжээнд өнөөдөр байдлаар ямар түвшинд явж байна вэ? Ер нь бол 2013 оны 1 сараас эхэлж хэрэгжих хэрэгтэй байсан тий. Тэгэхээр энэ талаар бас мэдээлэх үү? Тэгэхээр зэрэг цахим гарын үсгийн тухай хууль хэрэгжээд бас баг хугацаа өнгөрлөө. Засгийн газараас хэрэгжүүлэх хугацаа нь бол 13 оноос эхлээд хэрэгжих ийм одоо төлөвлөгөөтэй явж байгаа. Зөвхөн Монгол Улсын хэмжээнд бол яг засгийн газар одоогийн байдлаар бол дэд төсөө байгуулад програм хөгжүүлэлтээ боловсруулах ажиллагаа хийгээд явж байна. А зөвхөн татварын албал яг зөвхөн хөгжлийг хойноос нь биш, урдаас нь ингэж амдаж ажиллая гэж ингэж юм зориг тавьж байгаа. Тэгээд манайх бол яг дотооддоо хэрэглэх дэд төсөө байгуулад програм хөгжүүлэлтээ бүгдийг нь хөгжүүлээд ингээд өнгөрсөн оны бронз сараас эхлээд ажилтанд оруулаад явж байгаа. За одоогийн байдлаар нэг ажхуйн гэж орлогын албан дотор, за хувь хүний орлогын дотор, за нөөт гэдэг ингээд гурван гол төрлийнхөө тайлан бол энэ тоон гарын үсгээр авч байгаа. За тоон гарын үсгээр авч байгаагийн хамгийн гол ачаал бүлд болохоор цаасаар эргүүлээд дахиад тайлан авч баталгаажуулахгүй тий, тамга тэмдэг дарахгүй, гарын үсэг одоо зурхгүй, тэр тоон гарын үсэг гэдэг бол энэ болгоныг оролж байгаа ийм үл систем байж байгаа. Тэгээ энэ бол нэлээ найдвартай. Яг жинхэнэ бол үндсэн бичиг баримтаа гэж ингэж үзэж энийг ашигладаг юм байгаа. Тэгээд яг зөвхөн улсын хэмжээнд аваад үзэх юм бол ойролцоогоор одоо яг ажхуйн гэж орлогын албан дотрын хувьд бол 73-4% явж байгаа. Энэ нийт тайлангуудын 73-4% нь бол тоон гарын үсгээр ирж байна. За нөөтх юм бол 87% явж байна. За Ус аймгийн хувьд аваад үзэх юм бол нөөтийн тайлан бол ерөөхдөө бол бүгдээрээ тоон гарын үсгээр өгдөг болсон байгаа. За ажхуйн гэжийн татварын хувьд бол нэг 70% ингээд явж байна. Ер нь бол яг хуу бидний тавьж байгаа гол зорилго бол зөвхөн энэ хэдэн тайландаа биш. Ер нь бол бүх одоо татварын баг 10-20 төрлийн тайлан байдаг шүү дээ. Энэ болгоныг бол цахимаар авах ийм боломжийг бүрдүүлэхээр ингээд ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол бидний ирсэн зорилго бол энэ тоон гарын үсгийг шилжих. За дээрэс нь цахим төлбөр тооцооны асуудлыг ч гэсэн энэ татварын албад нэвтрүүлэх гэж ингэж бас ажиллаж байгаа. За өөрөөр хэлэх юм бол интернетээр юм уу мобайл утсаараа ингээд татвараа төлдөг ийм системээс шилжих юм аа 9 сараас эхлээд. Энэ үйл ажиллагааг бас ингэ сурцчих явж байгаа. За дээрэс нь ер нь бол Монголын татварын хувьд бол татвар төлөгчдөө үйлчлэгээ үзүүлэх асуудлыг хамгийн гол чухал асуудлаа гэж ингэж тавьж ийм зорилго тавьж явж байгаа. Тийм учраас үйлчлэгээ үзүүлнэ гэдэг нь маань татвар төлөгч ямар хэрэгцээ мэдээлэл хэрэгцээтэй байна. Тэр мэдээллийг нүгэй. За тэгээд тусалцаа үзүүлээ. Бид нар бол энэ үйлчлэгээнийхээ үйл ажиллагааг бол боловсруулах болгоё гэдэг ингээд явж байгаа. За Монгол улсын хувьд гээд аваад үзэх юм бол 1288 гээд утсаар зөвлөгөө авдаг ийм утас байж байгаа. Дээрэс нь бүх татварын албандаа нэг цагийн үйлчлэг байгуулсан байж байгаа тийм нэг загвар нэг өнгө төрхтэйгээр. За тэгээд дээрэс нь цахим ян төрөл бүрийн үйлчлэгийг нэвтрүүлэхээр ингээд зорж байна. Тийм учраас бид нар хэрэгцээтэй мэдээллийн нөгөөд ингээд хангаад туслаад явах юм бол татвар төлөгч нөгөө татвараа өөрөө тодорхойлоод төлдөг энэ систем байна.
одоо илүү их сайн хөгжнөө. Ер нь бол татвардагчтайгаа татрын боловсролыг төлөвшүүлэх дээр бол нэлээд анхаарч ажиллаж байна. Тэгээд өнөөдрийн семинараар ч гэсэн татвардагчтай бас энэ татврын хөвөл тогтоомж заа тэгээд энэ тоон гарын үсэг цахим төлбөр тооцооны асуудлаар ингээд хоорондоо харилцан ярилцах их семинар зөвлөгөөх гэдэг ийм асуудлуудаар бол явж байна. А дээрэс нь яг татвардагчтай яг хэрхэн яаж харилцах уу гэдэг талаар бас энэ үйлчлэгээний арга техник бас татврынхаа байцагч нарт сургах. Манай байцагч нар маань татвардагчтай хэр зэрэг сайн харилцаж, тэр зөв юм ойлголно. Энэ бас амжилтын үндэс гэж ингэж үзэж. Ер нь бол бид нар татварлагч нь бол хамгийн одоо бидний хүндтэй зочин гэсэн утгаар ингэж харилцнаа гэсэн юм зорилго тавьж, аль болохоор ойлголох талаас нь тийм ингэж ажиллаж байгаа. Тэгээд ийм зорилгоор ирсэн. Тоон гарын үсгийг аж ахуйн нэгжүүд хэрхэн ашиглах вэ? Тоон гарын үсгийг ашиглахын тулд эрх олгох гэрчлэгтэй байх хэрэгтэй. За ингэхдээ тоон гарын үсгийн гэрчлэгээ олохыг хүссэн хүсэлтийг MTAC-ийн сайтаас татнавч татварын ерөнхий газарт ирүүлснээр тоон гарын үсгийг эзэмших гэрчлэгээ болон төлхөр тэмдэгтэй болох юм байна. За энэ төлхөр нь давтагдашгүй тэмдэгтийн дараалал гэж хэлж болно. Үүгээрээ нууцлалыг хамгаалж байгаа юм байна. За түүнчлэн татвар төлөгч цахим тайлангийн систем буюу сайтын нэвтрүүлэх хэсэгт татвар төлөгчийн регистрийн дугаар нууц үгийг ашиглан хандна. Тайлан өгөх зэсээр орж тайлангаа шивж оруулна. Оруулсан тайлангаа хадгалах гэсэн товчторж хадгалах юм байна. За түүний дараа хувийн нууц үгээ оруулахад тайлан татварын газарт очих учиртай. Ер нь өнгөрсөн жилээс эхлээд манай аймгийн хэмжээнд тоон гарын үсгийг одоо нэвтрүүлээд явж байна. Тэгэхээр яг одоо энэ жил ингээд харьцуулаад үзэхэд ер нь ямар ач холбогдолтой, ямар хэмжилтийг үзүүлж байна? За тэгэхээр сая баяа дараа маань ярьлаа. Улсын хэмжээнд 60 гаруй мянган татвар төлөгчийн тоон гарын үсгийн ашиглаж одоо тайлангаа татварын албанд илгээж байна гэсэн юм. Судалгаа гарсан байна. Тэгэхээр энэ 60 гаруй мянган татвар төлөгчдөд одоо энэ тоон гарын үсгийн нэвтрүүлэлтэн дээр бид нэр судалгаа хийж үзэхэд бол энэ цаас, тэ, бичиг цаас, одоо тэгээд ирж очих бензин унааны зардал, цаг хугацааны зардал гэл өвчнөө одоо зардал гарч байгаа. Тэгээд энд бол 4.4 тэрбум төгрөгийн одоо хэмнэлт гарсан тийм ээ зардлуудыг одоо хэмнэсэн татвар төлөгч нар гэсэн юм тооцоо гарсан байна. Тэгэхээр энэ бол маш их ач холбогдолтой зүйл болж байгаа. Тэгэхээр манай татвар төлөгч мэн цаг хугацааг ашиглаад хэмнээд бусад зардлыг хэмнээд энэ тоон гарын үсгийн системд одоо яаралтай нэвтрэхийг бас өрөөлж хүсэж байна. Яг тэр юм бол бас та бүхний төлөө хийж байгаа манай энэ Монгол Улсын хэмжээнд одоо бас хууль гарт хэрэгжиж байгаа ийм нэг томхон ажлын нэг байгаа. Тэгэхээр энэ татварын албаны хэмжээнд хэрэгжүүлж байгаа татвар төлөгчдөд одоо үзүүлж байгаа хамгийн шинэ сүлийн одоо шилдэг шинэ одоо технологи техникийн одоо твшил явагдаж байна тий. Тэгэхээр энэ одоо орчин үеийн техникийн одоо хөгжлөөс хосрохгүйгээр энэ гар үсгийн тоон гар үсгийн системд одоо яаралтай шилжээрэй гэж одоо хүсэх байна. Тайлангаа интернетэд шивж оруулах нь илгээхэд нэхэх хэсэгтэр тухайн гарын үсгийн файлыг илгээе нууц үгийг бичиж тайланг илгээдэг юм байна. За энэхүү хуулийг чандлан мөрдөж ажилласнаар маш их зардлыг хэмнэх ач холбогдолтой учраас иргэд аж ахуй нэгжээ тайлангаа цахимаар илгээж тоон гарын үсгийг сайтар ашиглаж сурах нь чухал гэж албаны хүн хэллээ. Дараагийн мэдээг танилцуулъя. Аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын зөвлөлийг байгуулж иргэний нийгмийн байгууллагуудын идэвх оролцоог нэмэгдүүлэх замаар төрийн байгууллагатай хамтын ажиллагааг сайжруулах зорилгоор зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За тус зөвлөгөөнд 24 төрийн бус байгууллагын төлөөлөл хамрагдлаа. Аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын зөвлөлийг байгуулж иргэний нийгмийн байгууллагуудын идэвх оролцоог нэмэгдүүлэх замаар төрийн байгууллагатай хамтын ажиллагааг сайжруулах зорилгоор тус зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За тус зөвлөгөөнд хөшлийн бэрхшээл дээр үүдэн бүх байгууллагууд, увс ногоочин хөдөлгөө нь Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэг зэрэг нийтдээ 24 төрийн бус байгууллагын төлөөлөл хамрагдаж байна. Төрийн бус байгууллагуудад одоо идэвх оролцоог нэмэгдүүлэх чиглэлээрээс зөвлөгөөнийг зохион байгуулж байна л да. Тэгэхээр эндэр гол нь одоо ямар ямар мэдээллүүдийг өгч харилцан саналуудлаас ойлцож байгаа нь ач холбогдлын юм шиг байна. А бид нар энэ зөвлөгөөнийг бас нэг 5 төрлийн бас байгуулах санаачлаад тэгээд бас арга зүй удирдлагаар маань мөрсийн хорын төлөөлөгчийн газар дэмжиж энэ зөвлөгөөний хийж байгаа юм. Энэ зөвлөгөөний хийх болсон одоо гол үндэслэл маань ер нь одоо бид нар сайн засаглал тунгалаг засаглалын төлөө явж байгаа. Тэгэхээр сайн засаглал гэдэг нь үндсэн нэг шинж бол иргэдийн оролцоог хангасан байх хэрэгтэй байдаг. Тэр сайн засаглалыг бий болохын тулд иргэний нийгмийн байгууллагууд нь чадвартай төрийн үйл ажиллагаанд оролцдог юм байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо бас
шинжлэх засгийн газрын бодлого явагдаж байна. Энд бас иргэдийн оролцоо хангах тал дээр илүү анхаарч байна. Тэгэхээр бид нэр орон нутгаас ч гэсэн бас энэ одоо зүйлийг анхаарад энэ манай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд биднэрт ямар боломж байна уу тийм ээ? Ямар бололцоо байна уу? Тэгэхээр хамтраад одоо энэ орон нутгийн хөгжилд орон нутгийн засаглалыг бас одоо сайн засаглал болгохын төлөө бидний бас зайлшгүй бид тэнд оролцох үүрэгтэй гэдгээ бас ярилцж байна. Тэгээ зөвлөгөөний сэдв байна. Нэгдүгээрт нь төр нэгэн байгууллагын түншлэлийн хэлбэрүүд мөн одоо төрийн байгууллага энэ үйл ажиллагаанд хөндлөнгийн хяналтыг хийхэд юуг анхаардыг ер нь мониторинг гэж үе юм. Тэгвэл энэ мониторинг байна төрийн аудитсаас ямар ялгаатай юм тийм ээ? Нийгмийн аудит гэж юу юм гэсэн энэ дээр бид нар ярилцж байна. Мөн одоо ухаалаг хөгжил буюу энэ иргэний нийгмийн байгууллагын хүмүүс одоо өөрийнхөө байгууллагын чадамжийг үнэлэхдээ ямар одоо арга зүгээр үнэлдэг юм бэ гэд тэр үнэлгээний тухай ярьж байна. Тэгэхээр бид нар ямар нэгэн төрийн одоо ажил үйлчлэг гэрээгээр гүйцэтгэхийн тулд бид нар өөрсдөө чадвартай байх хэрэгтэй. Тэ? Төрийн байгууллага маань ч гэсэн ямар байгууллага нь ямар чадвартай, ямар байгууллага нь юу гэрээлэн гүйцэтгэх чадвартай билээ гэдгийг бас бид нар мэдэх хэрэгтэй, бас мэдрүүлэх хэрэгтэй, тэ? Тэгэхээр иргэдийн оролцоо хангахд бид өрөөсөө түүчэлж оролцох хэрэгтэй юм. Тэр хүмүүст мэдээлэл хангах хэрэгтэй байж байгаа юм. Тэгэхээр иргэд ямар мэдээлэлтэй байна уу? Энэ төрөөс гарч байгаа бодлого шийдвэрт ямар санаа оноотой байна уу гэдгийг бид нар иргэдээсээ сонсоод тэрнийгээ бид нар төлөөлөл болж энэ төр засгийн шийдвэр гаргахтаа түрэх ёстой юм. Ингэснээр бид нар нэгдүгээрт нь нөлөөллийг хийж байгаа юм. Нөлөөлөл гэдэг маань дандаа эерэг өөрчлөлтийг авч ярах талдаа ийм зүйлийг бид нар хийх ёстой. Нийгмийн тэр одоо сайн сайхны төлөө. Тэгэхээр бид нар ямар нэгэн одоо энэ одоо байж байгаа энэ байдлыг өөрчлөхийн тулд үйл ажиллагаа явагддаг штэ. Тэгэхээр энэ өөрчлөлтөн дотор бид өөрснөө одоо тэргүүлж явах ёстой гэсэн ийм зүйлийг л энэ дээр бид нар чухалчилж ярьж байна. Дээр нь худалдан авах үйл ажиллагаанд иргэдийн оролцоо хангахын тулд бид нар одоо бас энэ хууль тогтоомжийн талаар илүү мэдээлэл мэдлэгтэй байх хэрэгтэй. Бид өөрөө илүү мэдээлэл мэдлэгтэй байж тэрнийгээ бид нар бас ирд хүрэх ёстой гэсэн ийм зүйлийг ярьж байна. Тэгээд энэ зөвлөгөөнөөс хүлээж байгаа үр дүн байна. Ер нь Ус аймгийн иргэний нийгмийн одоо зөвлөл ч юм уу тийм ээ энийгээ бид нар шинжилэн байгуулъя. Тэгээд энийг одоо тэр зөвлөл маань ямар байдлаар одоо цаашаа авч явах уу энийг тийм энэ зөвлөл маань энэ одоо өөрийнхөө орон нутгийн төр захиргааныхаа байгууллагатай ямар байдлаар харьцах уу тийм ээ түншлэлийн тэр зарчмуудаа бас бид нар өндөр ярьж тогшно. Тэгээд цаашид бас одоо энэ байгууллагуудын хөгжлийн үйл шатуудыг тодорхойлох зүйлийг сургалтуудыг бас бид нар хийнэ гэж бодож байгаа. Тэгэхээр ямар байгууллагууд маань одоо ямар одоо сургалт тийм ээ чадвар хэрэгтэй байна уу? Ямар байгууллагууд нь ямар мэдээлэл мэдлэг хэрэгтэй байна уу гэдгээ бид нар бас хоорондоо ярьж байна. Ингээд ер нь хамгийн гол нь эндээсээ бид нар хоорондын бас үйл ажиллагааны уялдаа холбоо байх хэрэгтэй. Харилцсан. Тэгжээж бид нар одоо илүү хүчтэй, илүү хүчрэхэг, илүү оновчтой үйл ажиллагааг төлөвлөж, илүү одоо эерэг үрдэнд хүрнэ л гэж бодож байна. Тус зөвлөгөөнөөр төр иргэний нийгмийн байгууллагын хамтын ажиллагаа ба төлөвлөл мониторинг хийх арга зүй, олон нийтийн оролцоотой худалдаа авах ажиллагаа, төрийн бус байгууллагын хөшлийн үнэлгээний тухай ойлголт зэрэг сэдвүүдээр мэдээлэл хийж харилцан санал бодлоо солилцож, за эцэст нь иргэний нийгмийн байгууллагуудын нэгдсэн зөвлөлийг байгуулна, тэргүүлэгчээ сонгох үйл ажиллагааг зохион байгууллаа. Мэдээллийн хөтөлбөрт хамт хөвзөгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Монгол улсад нийгмийн даатгалын байгууллага үүсэн байгуулагдсан тэр цагаас эхлэн хөнгөлтийн эмийн тарифаар ард иргэдэд үйлчилж эхэлсэн түүхтэй. За энэ оноос эхлэн хөнгөлтийн эмийн заавар журам батлагдан мөрдөгдөж байгаа бөгөөд тус зааврын хүрээнд сарын хуваарлагдсан хөнгөлтийн эмийн лимит хэтэрсэн учраас төр хугацаагаар зогсоогод байгаа юм байна. Эрүүл мэндийн даатгалын салбар зөвлөлийн 2012 оны 8 дуусарын 8-ны өдрийн ТИК 5 тоот тогтоолоор эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх эмийн жагсаалт хөнгөлөлт хувь хэмжээ шинчлэн баталсан байдаг. За жагсаалтад шинээр 53 эм нэмэгдэж нийт 390 нэрийн эм болсон ба эдгээр эмийг даатгуулагчдад эрүүл мэндийн даатгалын сангаас 50-80% хөнгөлж олгохоор болсон байдаг. За энэ хөө 2012 оны ТИК 5 тоот тогтоол 2013 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхэлсэн юм. За мөн орон нутгуудад хөнгөлөлтийн эмийн санхүүжилтийг батлан саруудад хуваарлаж аптекуудад хөргүүлдэг. За манай аймагт хөнгөлөлтийн эмээр үйлчлэх үйлчлэгээ төр зогсон нь энэ сарын хөнгөлөлтийн эмийн санхүүжилт хэтэрсэнтэй холбоотой гэж байна.
За манай аймаг одоо нэг эрүүл мэндийн газрын даргаын батлсан хуварын дагуу нийт аймгийн хэмжээнд 24 нэмэн санд хөнгөлтэй эмээр үүсгэх гэрээ байгуулад ажиллаж байгаа. Улсын аймгийн хэмжээнд бол энэ жилд болохоор 329 сая төгрөгийн эм үнийн хөнгөлтийн зардлын тариф батлагдж ирсэн байгаа. Тэгээд одоо бид нар эхний 4 сарын байдлаар одоо 102 сая төгрөгийн санхүүжилтийг нь олгочод байгаа. Тэгээд үндэсний зөвлөлийн нийгэм даттлын одоо үндэсний зөвлөлийн тогтоолын дагуу манай аймаг сар бүрийн нарийнчлан хуваар гэрдэг төсвийн хуваарын дагуу батлагдж ирдэг. Энэ сарын хуваарын дагуу бүх эмийн сангууд маань одоо үйлчлээд эхний 7 сар 8 сар хүртэл хуваарудаа сарын хуваарын дагуу эмийн сангийн санхүүжилтэд илүү авчаад байгаа. Хэтрүүлээд авчаад байгаа учраас төсвийн хуваарын дагуу бид нар сар болгоно хуваарын дагуу зарцуулах хэрэгтэй. Энэ сарын хуваар хэтэрчээд байгаа учраас эмийн сангууд одоогоор бол аймгийн төвийн 4 эмийн сан 4 эмийн санд бол энэ санхүүжилтийн хуваар хэтэрсэн байгаа учраас төр зогсоогдсон байгаа. Хөнгөлтийн эмэр үйлчлэг ирэх нь төр зогсоодсон байгаа. Тэгээд одоо энэ эмийн сангуудын сарын хуваарын дагуу 2013 оны 10 сар 9 сар 11 12 сард хөнгөлтийн үнээр үйлчлэх боломжтой байгаа. Тэр хүртэл бол сар болгоныхоо хуваар санхүүжилтийн хуваарыг авцсан байгаа учраас эмийн сангууд үйл ажиллагаа төр зогсоогдсон байгаа. Сумдын эмийн сангууд бол сарын хуваарын дагуу санхүүжилтэд бүрэн авч явж чадчихж байгаа. Тэр эмийн сумдын эмийн санд бол эмийн үнийн хөнгөлтөөр үйлчлэх бүрэн боломжтой. Аймгийн төвдөр бол яг одоогийн модер 4 эмийн сангийн үйл ажиллагаа зогсоочиход байгаа. Одоо мөн чандмын байгууллагад чандмын эмийн сан, элбэг өгөөж хэрхэн эмдэгдэр байгууллага элбэг өгөөж эмийн сан, монс эмийн сан зэрэг эмийн сангуудлаар санхүүжлийн хуваар байгаа. Эдгээр эмийн сангууд нь албан ёсоор манай байгууллагатай гэрээ хийж ажиллаагүй байгаа учраас бид нар санхүүжлэл болохгүй. Тухайн эмийн сангууд бас шаардах одоо стандартын шаардлага хангаад бичиг баримтын зөрчилгүй стандартын үйл ажиллагаа явуулах боломжийг хангасан байх юм бодод бид нар бол энэ 3 эмийн сантай гэрээ байгуулна эм үнийн хөнгөлтөөр үүсгэх боломжтой. Энд эмийн хөнгөлтөө санхүүжилт жил бүр харилцаа адилгүй ирдэг юм уу? Аль эсвэл яг нэг төвшөнд ирдэг юм уу? Ер нь энэ үйлчлэгийг үзүүлээд бус аймгийн хувьд тийм ээ одоо хэр хугацаа өнгөрөөд байна? Ер нь эрүүл мэндийн даатгалын хувьд хэрэгжиж эхлэнээс хойш эмийн үнийн хөнгөлтийн үйл ажиллагаауд явагдаж эхэлсэн. Эмийн үнийн хөнгөлтийн зардлууд жид болгон төсөвлөгдөж ирдэг. Бид нар энд эмийн үнийн хөнгөлтөнд оролцдог төсвийнхаа саналыг 7 сарын 20-ны дотор тэгээд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар руугаа явуулдаг. Энийний дагуу болохоор батлагдж ирдэг. Нийтлэн жил манай аймагт 217 сая төгрөгийн эмийн үнийн хөнгөлтийн зардал ирсэн. Бид нар энэ жил бол 329 сая төгрөгийн эмийн үнийн санал явуулаад бараг төсөвөн батлагтад ирсэн байгаа. Гэхдээ жил болгоно бол харилцан адилгүй байгаа. Бас дээр нь эрүүл мэндийн даатгалын салбар зөвлөлийн тогтоол өгдөг. Тэр тогтоолын дагуу энэ жил батлагдсан тогтоолын дагуу 339 нэр төрлийн эмийг 50-80% хөнгөлтгөөр хөнгөлтийн хувь хэмжээ харьцангуй өндөр бодоо дээр нь хөнгөлтөгдөх эмийнх нь нэр төрөл нь олширсан байгаа. Энтэй холбоотой бол нүг иргэдийн эмийн үнийн хөнгөлтийн талаар бас мэдээлэл нь харьцангуй сайжирсан. Мөн тухайн даатгуулагч нэг өөрө төлөх зардал нь харьцангуй багасан учраас эмийн үнийн хөнгөлтөөр үйлчлүүлэх явдал маш ихсэж байгаа, ирсэн байгаа энэ жил бол. Тийм учраас эмийн үнийн хөнгөлт маань сар болгоныхаа сарын хуваартай зарцуулагдаж чадахгүй, гэтэрсэн зардалар явагдаж байгаа учраас бид нар одоо төсвийн хуваарын дагуу сар болгоно бид нар зардал гаргасан шүү дээ. Тэр хуваарын дагуу болохоор зарцуулах хэрэгтэй одоо учраас төр зогсоогдсон байгаа. Эмийн үнийн хөнгөлөлт гэдэг нь даатгуулагч өргөсөн багийн эмчийн жороор зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтад заасан эмийг эмийн сангаас худалдан авсан тохиолдолд эмийн үнийн тодорхой хувийг эрүүл мэндийн даатгалын сангаас төлж даатгуулагчид хөнгөлөлттэй үнээр эм авах эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчлэгийн нэг төрлийг хилдэг юм байна. За иймээс хөнгөлөлттэй эмийн санхүүжилт нь сар сарынхаа хуваарьт оронгууд буцаад хэвэн байдалтай шилжих юм байна. Аймгийн засаг даргын тамийн газар болоод Улаан сумын засаг даргын тамийн газарт иргэдийн санал хүсэлтийг хүлээн авдаг танхим ажиллаж байгаа бөгөөд тусгай утас бичгээр болон бичлэн авдаг болоод баггүй хугацаа өнгөрч байгаа болно. За одоогоос 2 сарын өмнө өгсөн хүсэлтэнд ямар ч хариу ирэхгүй байгаа тухай нэгэн иргэний гомдол болж байгаа нь бошгоо нэвтрүүлэгт ирүүлсэн учраас энэ талаар тодруулахад ирүүлсэн санал хүсэлт гомдлыг 7-14 хоногт шийдвэрлэдгээ гэсэн мэдээллийг бидэнд өглөө. Энэ 7 өдрийн болж байгаа бошгоо нэвтрүүлэгт ирүүлсэн нэгэн иргэний мэдээллийн мөрөөр энэхүү мэдээллийг бэлтгэн үзэгч та бүхэнд хүргэж байна. За одоогоос 2 сарын өмнө нэг асуудлаа аймгийн иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах танхимын утсанд нөгөө асуудлыг нь Улаан сумын иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах танхимын утсанд тус тус өгсөн ч одоог болтол хариу өгөөгүй гэдэг гомдлыг ирүүлсэн юм а. Тус иргэний мэдээллээр аймагт хүргүүлсэн асуудлыг сумруу шилжүүлээд мөн хариу өгөөгүй гэж мэдэгдэж байгаа юм. За энэ талаар Улаан сумын иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах танхимын ажилтнаас тодруллаа.
хамгийн засгийн хамгийн газар дээрээс шууд утаснууд ажиллаж байгаа тийм ээ. Иргэд мөн өөрсдөө санал хүсэлтийг бас утсаар болон бичгээр одоо ирүүлэх юм боломжтой байдаг. Манай төлөвийн болж байгаа нөхцөлд нэвтрүүлэх дээрүүлсэн иргэдийн санал гомдлын мөрөөр бид нар явж байна л та. Тэгэхээр ер нь одоо таны энэ утсанд болоод тийм ээ иргэд утсаар ирүүлсэн тохиолдолд хэд хоногийн хугацаанд буцааж хариуг нь өгдөг юм, бичгээр ирүүлсэн тохиолдолд хэд хоногийн хугацаанд одоо асуудлыг шийдвэрлэх боломжтой байдаг юм бэ? Ямар шат дамжлагаар бас энэ асуудлыг шийдвэрлэх юм? Бичгээр ирүүлсэн өргөдөл гомдлолд 14 хоногийн хугацаанд хариуг нь шийдвэрлэдэг. Удирдлага танилцуулаад холбогдох албан тушаалтанд нь хариуг нь өгч холбогдох хэсэнд нь хариуг нь буцааж өгдөг байгаа цаг хугацаанд нь тохируулаад утсаар ирсэн тохиолдолд 17 хоногийн дотор хариуг нь шийдвэрлэдэг. Бас удирдлага танилцуулаад засаг дарга танилцуулсны үндэн дээр цохилт хийгээд тэгээд холбогдох албан тушаалт нь шийдвэрлж хариуг нь бас холбогдох хэсэнд нь мэдэгддэг аа. Тэгэхээр манай телевизийн одоо шууд нэвтрүүлэлт холбогдсон хүмүүс болохоор одоо шийдвэрлэх төвшний асуудлыг өгөөд 2 сараар болж байгаа нь ямар ч хариу ирэхгүй байна гэсэн хөндлөг ирүүлж байгаа. Энэ тохиолдолд тийм тохиол бараг байхгүй. Тэгээд яг тэр хүн одоо бид нар дээр ирээд уулзаад хариуг нь авч болно бас. Ингээд удаж байгаа тийм санал гомдол. Яг 2 сараар тэгж хугацаа хэтрүүлсэн нь байхгүй. Энэхүү ажилтны өвсөн мэдээлэлээр утсанд ирсэн санал хүсэлт гомдол 7 хоногт хариуг нь өгдөг бол биер болон бичгээр ирүүлсэн санал хүсэлт гомдол 14 хоногийн дотор хариуг нь өгдөг. Одоогоор манай дээр 2-3 сар болж байгаа асуудал байхгүй гэж мэдээллээ. Хэрвээ 2-3 сар хариу өгдөггүй асуудал байгаа бол тухайн иргэ нь өөрийн биеэр ирж уулзна гэсэн мэдээллийг бидэнд өглөө. Мотоциклийн жолоочноор согтуугаар тээврийн хэрэгсэл жолоотхон нэгсч замын хөдөлгөөний дүрмийг зөрчих осол гаргах нэгсч байгаа тухай мэдээлж байна. За иймээс жолооч нарыг тэр дундаа мотоциклийн жолооч нарыг тээврийн бүрэн бүтэн байдлаа хангаж бичиг баримттайгаа согтууруулах ундаа хэрэглэлгүй замын хөдөлгөөнд оролцуулахыг сануллаа. Дулааны үйлрэл эхэлж байгаатай холбоотойгоор иргэд мотоцикл унах нь ихсэж байгаа бөгөөд сөүлөө согтуугаар мотоцикл унаж замын хөдөлгөөнд оролцож зам тээврийн осол гаргах тохиолдол ихсэн байна. За иймээс аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас дараах анхааруулгын мэдээллийг өглөө. Одоо жолооч нартай холбоотой тийм ээ замын хөдөлгөөнтэй холбоотой ямар ямар асуудлууд бас үүсээд байна. Үүнтэй холбоотойгоор танай тасгийн хамт олонсоос ямар үйл ажиллагаа зохион байгуулж байна? За замын цагдаагийн тасгаас одоо мотоцикл каск малгайс нэг цаар хэмжээ зохиож байгаа. Ийм дод моцгилж бодож байгаа жолооч нар моциклийнхаа бүрэн бүтэн байдлыг хангаж хөдөлгөөнд оролцох мөн каск малгай хэрглэж хөдөлгөөнд оролцох энэ тал дээр анхаарч хөдөлгөөнд оролцмаар байна. За моциклийг өнлөгчлөх тал дээр бол одоо жолооны гурван хөргөж шилж байгаа. Энэ дээр очиж бүртгүүлж одоо жолоондоо бүртгүүлж одоо жолооныхаа А ангилын үнэлэх одоо авах тийм шаардлагатай байгаа. Энэ тал дээр жолооч нар очиж бүртгүүл тэр А ангил үлэх авна уу гэж бас хэлмээр байна. Ер нь одоо моциклтэй жолооч нар согтуулах гомдлын зүйл хэрглэж хөдөлгөөнд их оролцож байна. Одоо өнгөрсөн 7 хоногт гэхэд нийтдээ 12 одоо согтуугаар моцикл жолоодсон зөрчил илэрч одоо жүрмлэгдэж арга хэмжээ, захиргааны арга хэмжээ авагдаад шалгагдж байна. Энэ тал дээр бас тэр согтуулах гомдлын зүйл үүсэх үед тээврийн хэрэгсэл жолоодох, моцикл жолоох тал дээр анхаарч хөдөлгөөнд оролцмоор байна. За энэс болж зам тэр усд хэрэг гарч байна. Энэ тал дээр бас асаа юлаач нар анхаарах хэрэгтэй. Гэрлэн дохой тавигдад бас хэд хоног өнгөрлөө тийм ээ. Жолооч нар маань гэрлэн дохойныхоо дүрмийг хэр мэдж байна, зөрчлүүдийг хэр гаргаж байна. Одоо гаргасан зөрчлүүдийг хянах тал дээр ямар арга хэмжээ авах вэ? За энэ тал дээр манай замын цагдаа тасгаас бас зөксүүлч нарыг зөксөөж, өөртөө зөксөж бас одоо дүрм гэрэл дохойгоор яаж нэвтрэх тал дээр бас жолооч нартаа зааж өгсөн. Одоо энэс хойш одоо нэг сар гаруй өнгөний хугацаа өнгөрч байна. Ер нь жолооч нар гайгүй болж байгаа. Гэхдээ одоо бас жолооч нар байна бас клиник үүтч тий. Бас хөдөлгөөний дүрмэ мэдхгүй одоо соёлгүй оролцож байна. Гэрэл дохой бас чих чинь бас урах байдал илэрч байна. Энэ тал дээр жолооч нар анхаармаар байна. За гол нь мөцөглөж жолооч нар бас их дүрмэ мэдхгүй байна. Шууд дээрээс гэрэл харлагуу давхч борч бас зам тэр услах хэрэгт өртөх юм боломж гарч байна. Энэ тал дээр бас жолооч нар байна. Үндсэн жолооч нар байна бас анхаарал болгоомжтой хөдөлгөөнд оролцмоор байна. Ер нь гайгүй болж байгаа. Гэрэл дохой тавигдаад хөдөлгөөний соёл бас сайжирч байгаа гэсэн үг л дээ. Энэ тал дээр бол
Иймээс жолооч нарыг замын хөдөлгөөнд оролцохдоо дөрмөн сайн баримтлаж оролцох согтуугаар тээврийг эрсэлж жолоодохгүй байхыг анхааруулж байгаа юм. За түүнчлэн тээврийг хэрэгслэх бүрэн бүтэн байдлыг хангаж замын хөдөлгөөнд оролцох ичмэн сануллаа. Одоо үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараагаар мэдээллийн хөтөлбөр үргэлжлэлээ хүлээ авч үзнэ үү.